За ер нь бол энэ эрүүл мэндийн салбарын цахимжилт бол яг ард түмний амьдралтай шууд холбоотой учраас маш хурдан хугацаанд үр дүн төрөх хэрэгтэй. Тийм учраас бас салбарын яамны зүгээс бид бас мэрэгжлийн яамны зүгээс бас хамтарч ажиллаад энэ ажилд нь урагшлуулъя гэдэг зорилгоор хамтарсан ажлын хэсэг бол байгуулсан. Сая цахим эрүүл мэндийн төсөлтөөр бол дэлхийн банкны хөндлөнгийн аудит бол үнэлгээ хийсэн. Бас хангалтгүй л үнэлэгдсэн. Тэгэхээр бол цаашдаа бид нэр хувь төр хамаагүй гол нь энэ ажлуудыг одоо урагшлуулах зайлшгүй шаардлага байгаа гэж ингэж үзэж байгаа. Өнөөдөр бол та бүхэн бас мэдсэн байх. Одоо жишээ нь нийтдээ нэг энэ мэдээлэл солилцох гээд аваад үзэхээр бараг 37 төрлийн програм хангамж энэ салбарын хэмжээнд одоо ашиглагдаад эдгээр програм хангамжууд хоорондоо одоо мэдээлэл солилцож чаддгүй. Ийм одоо нөхцөл байдалтайгаар яваад байгаа. Тэгэхээр бид нар энэ мэдээллүүдийг солилцох ажлыг нь өндөр түвшинд зохион байгуулах ёстой. Тийм учраас манай ажлын хэсэг бол өнөөдөр энэ цахим эрүүл мэндийн дэсгийн дэлхийн банкны төслөөсөө гадна бидэнд ямар болцоо байна вэ? Өнөөдөр хувийн байгууллагууд хүртэл өөрсдөө бие даасан систем хийгээд иргэдийг бүртгэлжүүлээд тэр одоо цахим карттаа болгоод онлайнаар зөвлөгөөгөө явьж байгаа сайн системүүд байна. Тэгээ нийслэлч гэсэн өрхөө имлгүүдийг ийм системтэй холбсон. Ингээд гайл татварын мэдээлэл технологийн төвч гэсэн энэ ажлуудыг өнгөрсөн хугацаанд хийжсэн. А эдгэрийг бол бид нэр ерөөсөө нэгдсэн стандарта тавиал. За чөлөөтэй энд одоо оролцоо. Аюулгүй байдлаа хангаа, стандарта хангаа гэдэг байдлаар илүү чөлөөтэйгээр энэ асуудлыг зохицуулж өгсөн. Тэрээс биш хатуурхаал зөвхөн энэ системийг хэрэгжүүлэх ёстой, бусд нь хэрэгжихгүй гэх юм бол энэ төр нь юу ч явахгүй. Ерөөсөд бас өнөөдөр байнгын орооныхоо гишүүд хэлэхэд манай энэ захимжилтийн явахгүй байгаа шалтгаан бол энэ олон байгууллагуудын амбиц шүү. Энэ олон байгууллагуудын хувь амбицийг дарах хэрэгтэй. Одоо ингээд нэг бид тустай байх хэрэгтэй, бид ийм байх хэрэгтэй гэдэг нэг ийм байдлаар ханддаг. Одоо бол цаашдаа төр заавал нэг систем аваад хүчээр энийг хэрэгэл гэдэг шаарддаг юм ийг бол дэмжихгүй. Хувийн хвшил сайн програм хангаж нэвтрүүлээд зах зээлийнхаа журмаар хөгжөөд үйл ажиллагааныхаа орлогоо санхүүжих юм болно. Төр мэдээлэл солилцооныхоо системтэй холбоод гэрээ хэлцлээ өгөөд л ингээл явна. Одоо тэр банкны салбарт ч гэсэн бид нар тэр мэдээлэл төрд байгаа тэр хурд дээр байгаа мэдээлэлд өгнө. Тэрийг хэрэгэл эцсийн эцэст эргэл очих ёстой ш. Технологийн дэвшлийг ашиглаад иргэдэд тэгш хүртээмжтэй боломжийг л олгох нь өөрө цахим хөгжлийн гол онцлог болохоос цахим хөгжил гэхээр бүр давраад ингээд маш их хүн зуртал үүсгээд эсвэл нэг юмны дор бүгдийг нь авчрах гэдэг ингээд суух ш. Ерөөсөө л бид нар интеграц хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ чин бүрэн гишүүний ярьж байгаа асуудлыг бол бид нар энэ байнгын орооны тогтоолыг хэрэгжүүлэх ёстой. Тэгэхээр манай хамтарсан ажлын хэсэг бол үр дүнд хүрнэ. Эхнээсээ анхуулаад энэ 48 шатлалт эмнэлгийн цаг болоо захиалга бол ийм Монголиа дээр орцсон байгаа. Тэгэ иргэнийгээ дангаараа таньж байгаа. Цахилгаан холбооны утсаар цаг захиалж байгаа. Харин иргэд энд болоод энэ эмнэлгүүд өөрсдөө хүндэтгэлтэй хандаад цаг бол цагт нь үдсчдэг болох шүү. Нийт үзлгүүд тэнд хүртэл одоо ингэ байрчиж байгаа шүү. Тэг нэг систем бариад хүчээр энийг хийх ёстой гэдэг энэ хандлага болох шүү. Одоо бол сайн дэвшлүүдийг холболтыг нь хариуцаал ерөөсөө тэр Эстоны X рүүд гэдэг байгаа чи ерөөсөө энэ интеграцийг л хийж байгаа систем шүү. Нэг талбан дээр авчирч байгаа та биш юм билээ л гэж